Сайн байцгаана уу? Nice Digital Home Shopping шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, энэ дугаар маань үнэхээр амттай дугаар болно гэдэгт би итгэлтэй байна. Ингээ Солонгоо бид хоёр одоо амттан дунд сууж байна. Тэгээд амттан дуртай хүн болгоныг дэлгэцэндээ ойртон суугаарай гэж хүсэж байна. За, ялангуяа одоо хүүхдүүдийг бол эцэг эхчүүд амттан идэхгүй байхыг нь бол хориглож чадахгүй. Харин яг чанартай, одоо орц найрлага нь эрүүл, мөн одоо нөгөө яг ийм баталгаатай үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн хэрэглэж ийнэ үгүй юу гэдэг дээр л эцэг эхчүүд санаа тавих, хяналт тавих боломжтой ийм цаг үед бид нар амьдарч байна, тийм ээ. А тэгэнгүүт өнөөдөр ялангуяа Солонгосын хүүхэд болгон одоо дуртай Солонгосын дэлгүүр, офисын газрууд одоо бүх хүмүүст одоо өргөн хэрэглээнд зориулсан өдөр тутмын бүх амттныг нэг сет болгоод өнөөдөр бид нар та бүхэнд танилцуулах гээд бэлтжчихсэн байна. За, ер нь бол энэ одоо манай home shopping-ийн анхны дугаар цацагдсан цагаас хойш одоо худалдан авалт хийж байгаа хэрэглэгчдийн хүсэл чатуудаас ингээ харж байхад гэр бүлийн хэрэгцээнд зориулсан хүнсний одоо бүтээгдэхүүнүүдээ ингээ бөөнөр худалдаж авах одоо нэмсэн захиалга хийх хүсэл сонирхолтой хүмүүс их байх шиг байна. За, тэгээ тэр хүмүүстээ зориулаад энэ дугаараас эхлээд бүгдээрээ бид одоо Nice Digital одоо home shopping-ийн одоо Nice Family Box гэдэг ийм дугааруудыг бэлтгэж байхаар болсон. Тэгэхээр энэ Family Box дотор маань юу байх вэ гэхээр яг гэр бүлийн хэрэгцээнд зориулсан ахуйн бол ахуй, хүнс бол хүнс, өдөр тутмын одоо хүнс бол одоо тусдаа, тий, амттан бол амттан гээд ингээд одоо жижиг одоо зүйлүүдийг нэгтгээд багц болгоод одоо тэгээд хэрэглэгчдэд танилцуулаад өөрөх болгонд одоо ингээд хүргэх ийм үйлчилгээ бид нар шинээр нэвтрүүлж байна. Тэгэхээр энэ бол ялангуяа сүүлийн үед бол хүмүүс бол Солонгосоос хүнсээ их захиалж авдаг болсон. А гэхдээ хувь хүмүүсээр ч юм уу одоо ингээд дайвар маягаар ингээд явуулж байгаа. А манайхаар ингээд албан ёсны манай зарлагдаж байгаа энэ family box-уудаас ингээд захиалаад авчих юм бол яг одоо өдөр тутам Солонгос айлууд ямар бүтээгдэхүүнийг хамгийн хямд бөгөөд хамгийн чанартай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэдэг вэ? Яг түүнийг бид нар ингээд сонгоод гоё багц болгоод ингээд явуулчихъя гэж байгаа. Тэр хэрэглэгчид маань бас маш сонголтоо хийхэд хялбар болно. Тэгээ найдвартай, чанартай, баталгаатай хүргэлт бий болно. А тэр одоо бидний энэ Family Box үйлчилгээ бас Солонгост ажиллаж амьдарч байгаа хүмүүст бас маш одоо хэрэгтэй үйлчилгээ. Яагаад гэвэл Монголд байгаа ар гэртээ нэг бэлэг бэлдээд ч юм уу нэг хэрэгцээний зүйлүүдийг бэлдэж явуулмаар байвч тэр болгон одоо унаа тэрэгний болцоогүй эсвэл холоос ч юм уу цаг зав байдаггүй. Тэр болгоныг нэг ширхгээр нь түүгээд ингээд хайрцаглаад ингээд явуулах бас хөөрхөн ажил болдог. А харин манайх нэвтрүүлгийг үзэж байгаад манай одоо family box-уудаа сонгоод гэр бүлдээ илгээх юм бол тэр бол үнэхээр гоё сюрприз болж чадна. Тэгээд анхны сюрпризтэй дугаар ийнхүү эхэлж байна. Өнөөдөр бол бид нар гоё амттангаар одоо та бүхнийгээ одоо идэ идэ идэж гэж ярьдаг шүү дээ, тий. Хүнд дандаа баяр баясгалан бэлэглэж байдаг, хэсэг амрах зуурт ингээд тайвшрал өгч байдаг зүйл бол яалтчгүй төрөл бүрийн амттангууд амны зугаанууд байгаа. Тэгээ ялангуяа Солонгосын амны зугаанууд бол бүр янз бүрийн баялаг амттай, орцтой, эрүүл мэндэд одоо тустаагаас ахуулаад тий. Маш ингээд технологийн дагуу хийцэн байдаг маш хөгжиж байгаа салбар учраас энийг бас монгол хэрэглэгчдэд амтлуулъя л да. Ялангуяа хүүхдүүдэд баярлуулъя л да, тийм ээ. Тэгээ хүүхдүүдэд баярлуулах гээд бас анхны family box-оос яг гэр бүлийн аз жаргал хүүхдүүдэд чиглэж байгаа нь бас сайхан санагдчихэв. Тийм, тэгэлгүй яах вэ? Тэгээд одоо сүүлийн жилүүдэд бол одоо төрөл бүрийн орноос бүх орнуудаас амттангууд маань одоо дэлгүүрийн лангуй болгоноор ингээд битүү бай борлуулагдаж байна шүү дээ. Тэгэхээр тэрний орц найрлаганд нь одоо сахарын орц ихтэй тий, сахарын орц ихтэй бүтээгдэхүүнүүд маш их байж байна. Тэгэнгүүт одоо Солонгос бүтээгдэхүүнүүд бол харьцангуй сахарын орц найрлага нь илүү бага байдаг. Ялангуяа хүүхдэд чиглэсэн бүтээгдэхүүнүүд бол сахарын орц найрлага илүү бага байдгаараа ер нь онцлог байдаг. За, дээрэс нь манай бокс дотор байгаа бүтээгдэхүүнүүд бол ихэнх нь одоо жишээ нь энэ кважа буюу одоо энэ бүтээгдэхүүнүүд бол ихэнх нь Монголд орчихсон, тэгээ Монгол хэрэглэгч маань хэдийний амт чанарыг нь мэдчихсэн бүтээгдэхүүнүүд бас ихэнх нь байгаа болохоор одоо хэрэглэгчд маань одоо хараад мэдж байгаа бүтээгдэхүүнүүд байгаа болохоор илүү авахад одоо нүүр бардам те, дээрэс нь манай Монголын хэрэглэгчдийн хэдийний танил болсон бүтээгдэхүүнүүд байгаа гэдгээрээ онцлог. За, тэгээд Солонгоо маань түрүүн хэллээ. Манай Nice Family Box гэдэг одоо манай үйлчилгээг нэвтрүүлж эхэлж байгаадаа би ч гэсэн бас баяртай байгаа. За, Солонгосоос гэрийн эзэгтэй нар маань одоо будаа тий гурилаа. За, дээрэс нь гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ коллаген байдаг тий ингээд маш олон төрлийн зүйлийг авахыг хүсэж байдаг боловч за тэр болгон тий витаминууд байж тий тэр болгон одоо хэрэглээ талаасаа ч тэр одоо байнгын хэрэгцээтэй байдаг. байдаг бүтээгдэхүүнүүдээ нэг дор ингээд авах боломж нь байдаггүй. За тэгээд нэг хэн нэг одоо гуйхаар тэр болгон дэлгүүр хэсээд ингээд хэрэгцээтэй бүтээгдэхүүнийг нь аваад өгч чаддаггүй. А тэгэхээр манай home shopping маань одоо тэр болгоныг нэг гоё багц болгоод box хийгээд танай гэрт хүргүүлэхээр одоо ингээд хичээн ажиллаж байгаа. За тэгээд өнөөдөр тэрний маань эхлэл энэхүү гоё box дотор 33 ширхэг амттаныг одоо нэг box болгоод бид хоёр танилцуулахад ингээд бэлэн болоод ингээд ширээ дүүрэн амттантай та бүхнийгээ одоо дэлгэцэндээ ойртон суугаасай гэж ингээд хүсэж байна. Family box гэж юу юм бэ гэж хүмүүс гайхаж магадгүй тий. Тэгэхээр ер нь бол яг манай Nice Digital Home Shopping-ийн одоо хаяг адрес тусгаалan ингээд гаргасан ийм box дүүрэн хүнсний болон ахуйн болон эсвэл амттан юм уу бүтээгдэхүүнүүд дугаар болгон дээр очино гэсэн үг. А бид нар бол яг сард нэгээс хоёр удаа Family Box дугаараа хийе гэж бодож байгаа. А энэ удаагийн дугаар маань болохоор зэрэг энэ хайрцаг дүүрэн 33 ширхэг төрөл бүрийн амттан 54,500 төгрөгөөр Монгол хэрэглэгчдэд очих гэж байгаа. Вау. 54,500 төгрөгөөр та 33 ширхэг амттаныг гэртээ хүргүүлээд авна гэдэг бол маш хямдхан. За жишээ нь хоёулаа одоо энэ бүтээгдэхүүнүүддээ бас юу юу орж байгаагаа хэрэглэгчдэд бас ингээд дурдъя те. За жишээ нь энэ одоо пиццаны хэлбэртэй пицца амттай чипстэй. За энэ пицца амттай чипс за одоо 320 одоо граммтай. За дээрэс нь эд нар болохоор ерөөсө килокалорийн хувьд болохоор маш бага 170 килокалоритой. За тэгэнгүүтээ хүүхдүүдэд болохоор идэхэд одоо аманд нь ороод дуусдаг маш одоо амттай. За яг Солонгосын өөрийн 24 брендийн одоо иймэрхүү ийм бүтээгдэхүүн байна. За тэгээд дээрэс нь ийм шоколадтай ингээд янз бүрийн одоо жишээ нь одоо доббуги одоо сүүлийн үед монголчууд хүүхдүүд маань идэх дуртай болсон тийм. Тэгэнгүүт ийм доббугины амттай. За энэ жишээлбэл дүфүтэй чипс гэж байгаа байхгүй юу? Магадгүй одоо бид нар одоо анх удаа л Монголын зах зээл дээр бараг ингээд тавигдаж байгаа бас гоё бүтээгдэхүүн, шинэлэг аягүй гоё бүтээгдэхүүн байна. Одоо энэ сивүүтэй сив буюу нөгөө энэ чинь сам хорхойтой тий энэ сам хорхой буюу далайн амттан дуртай хүмүүст ингээд зориулсан. За ер нь бол яг бага зэрэг халуун ногоотой дуртай тий ингээд энэ бол хүүхдүүд бол бүр маш дуртай маш дуртай байдаг тий ингээд тий. За зөвхөн ингээд чипснүүд биш одоо маш олон төрлийн печенүүд байгаа. 1 2 3 4 5 6 6 төрлийн 7 төрлийн 7 төрлийн одоо печенүүд шоколадтай одоо төрөл бүрийн амттай тий энэ нөгөө энийг бол хүүхдүүд маш дуртай иддэг штэ. Ялангуяа нөгөө аманд ороод хальдаг учраас бүр бага насны хүүхдүүдэд 1 2 настай байсан ч тий бор хоолнд орсон хүүхдүүдэд бол энэ аягүй гоё. Тэгээд эднийг ингээд нэг ширхгээр авахад Монголд аймаар үнэтэй байд юм билээ. Одоо жишээ нь энэ гэхэд 4 4000 3 4000 ч юм уу тий. Би яг Монголд яг нарийн яг сайн үнийг мэдэхгүй байна тий. Тэгэхэд ингээд за одоо энэ чипсийг бол бараг мэдэхгүй хүн байхгүй штэ. Одоо Солонгос энэ чипс маань гэхэд дотроо юм 6 ширхгээр очиж байгаа байхгүй юу? Тэгээд энэ чипс гэхэд Монголд 3 4 мянга байдаг байхгүй нэг ширхэг нь нэг юм юу. Тэгэхээр энэ гэхэд 6 ширхэг очиж байгаа. Ингээд нийтдээ 33 ширхэг амттан гэдэг маань өөрөө ингээд маш баялаг. За дээрэс нь энэ хүүхдээ бараг өдөр болгон баярлах. Харин тийм өдөр болгон нэг ширхгийг өгөхөд л ингээд бараг 30 хэдэн өдөр гэдэг те 33 өдөр. Дээрэс нь энэ нөгөө энэ ийм самар те энэ самар бол маш уургаар баялаг. Тэгээд ингээд кино үзэж байхдаа ч юм уу те гэр бүлээрээ кино үзэж байхдаа за дээрэс нь энийг болохоор нөгөө гоё төрсөн өдөр тэмдэглэхэд ч юм уу те хүүхдийн төрсөн өдөр тэмдэглэхэд ч юм уу тэгээд төрөл бүрээр ингээд ашиглахад ингээд ер нь бүх төрлөөр ашиглахад маш баялаг ийм set байгаа. Аха энэ ер нь бол яг party болон офисын хэрэглээнд зориулсан set гэж ингэж гарч байгаа байхгүй юу? Snack 24 гэдэг энэ одоо Солонгосын яг амттан үйлдвэрлэдэг хамгийн том үйлдвэрлэгч ийм брэнд байгаа. Тэгээд энэ болохоор яг хүмүүсийн хэрэгцээнд тохируулаад одоо арга хэмжээ хүүхдийн төрсөн өдөр мөн офисын арга хэмжээн дээр ямар нэгэн одоо хүлээн авалт ч юм уу эсвэл уулзалт зохион байгууллаа гэхэд амны зуугаа бэлдэх зорилгоор одоо ингээд бөөнд нь одоо юу болгоод багц болгоод ингээд худалдаадагаараа бүр алдартай брэнд. За энийг ингээд нийлүүлээд ингээд family box болгоод тэгээд 54,500 төгрөгөөр Монголын хэрэглэгчдэд өгч байгаа гэхээр энэ үнэхээр бол маш гоё сонголт гэж би харж байгаа юм. За тэгээд бидний хувьд бол үр хүүхдүүдийнхээ аз жаргал одоо тий баяр баясгалтай инээдтэй хөөртэй байхын төлөө л ер нь бид нар ажиллаж амьдардаг штэ. Тэгэнгүүт хүүхдүүдийг ингээд жижигхэн зүйлээр бид нар баярлуулаад нэг урам өгөөд шагнаад явхад энэ амттан гэдэг зүйл бол маш их бид нарт тусалж байдаг. Тэрнээс биш бид нар яг уу өдөр болгон байнга ч юм уу те хоол шиг хэрэглүүлэхгүй шүү дээ. Хүүхдэд хаяа хаяадаа л одоо хэрэглүүлнэ. За ингээд. Жигнэмгнүүд байна. Чипс буюу амны зугаар байна. Зогоонууд байна. Тэгээд чихэр тий. Тэгээд ийм Минтосийн бас чихэр. Тэгээд дээрэс нь ирзэн чихэрнүүд. За, энэ бас надад аягүй гоё санагдаад байгаа нөгөө амтат хүмүүс чинь Солонгосчууд өргөн хэрэглээтэй болсон шүү дээ. Амтат төмс, тэгээ энэ чинь калори байхгүй. За, тэгээд жим барьж байгаа хүмүүс бас аягүй амтат төмс хэрэглэдэг. Тэгээ энэний ийм нөгөө чихэр байгаа байхгүй юу? Ирзэнэн. За, тэгээд ийм Минтос, тэгээд дээрэс нь ийм Чупа Чупсын моттой чихэр. За, дээрэс нь энэ тий энэ чинь нөгөө нэг юу гэдэг лээ? Баар. Баар тий. Уургийн шахмал. Уургийн тий шахмал, энэ ийм амттан хүртэл ингээд энэ дотор маань багтсан. Тэгээд нэг зэрэг ийм 33 ширхэг бүтээгдэхүүнүүдийг нэг дороос худалдаа авах боломжтой ийм гоё сет багц маань 54 500 төгрөгөөр ингээд бүх зардал нь ороод үйлдвэрлэгчдээс өрх бүрт гэсэн уриатай Nice Digital Home Shopping-оор худалдаалагдаж байна. Та бүхэн маань одоо дэлгэцэн дээр гарч байгаа кодыг хийгээд, дансны дугаар руу мөнгөө хийгээд утасны дугаараа бичсэнээр таны захиалга баталгаажих болно. Түрүүний чиний хэлдгээр гэртээ гоё кино үзээд гэртээ халуун дулаан уур амьсгал бүрдүүлэхэд бол энэ амттан гэдэг зүйл бол амны зугаа маш хэрэгтэй байдаг штэ. Тэгэхээр нэг ширхгийг айл болгон ингээд нэгийг ингээ аваад тавьсан байхад өдөр болгон гэртээ халуун дулаан уур амьсгал бүрдүүлж хүүхдүүддээ гоё чанартай цаг гаргах, ингээ нэг нэг ширхгээр нь сюрприз болгож бас задалж идэж өдөр болгон өөр солонгос амтыг туршиж үзэх боломжтой болох нь шүү дээ, тий. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгээд дэлгүүрийн лангуун дээр байгаа бүтээгдэхүүнүүд маань хэр удаан хадгалагдсан нь мэдэгдэхгүй те. За, тэгээд хадгалагдах хугацаа, дээрэс нь хадгалагдсан орчин мэдэгдэхгүй тийм бүтээгдэхүүнүүд байдаг шүү дээ. Тэгэхээр бол Nice Digital Home Shopping-оор захиалсан бүтээгдэхүүн яг Солонгосоос, одоо бид хоёр Солонгос улсаас одоо Инчон хотоос энэхүү нэвтрүүлгээ хийж байгаа. За, тэгээд та өнөөдөр захиалга хийхэд маргааш буюу захиалга маань бид хоёр дээр одоо ирээд тэгээд Инчон хотоос ачилт маань хийгдээд 7 хоногийн дараа та бүхэн дээр очих байгаа. Тэгээд ингээ ийм хурдан хугацаанд Солонгосоос шууд амттанаа захиална гэдэг бол одоо маш боломжтой бөгөөд маш хурдан нөхцлөөр та бүхэндээ хүрж байгаа үйлчилгээ юм аа. Family box ирлээ гэл бүгдээрээ нээгээд задлаад дотроос нь юу гарч ирэх бол ямар ямар бүтээгдэхүүн байгаа бол энэ нь ямар амттай бол тэр нь ямар амттай бол гэл ингээл амсаал ингээл шуугилдаж байгаа ингээд дүр зураг төсөөлөгдөөд байна. Тэгэхээр хурданхан энэ одоо бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүргэмээр байна. Тийм болохоор одоо яг live ын үеэр худалдан авалт хийсэн хэрэглэгчид бол яг хамгийн түрүүн энийг авч хүлээж авч задлах боломжтой болдог байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд 33 ширхэг Солонгосын яг зах зээл дээр байгаа Солонгосын хүүхдүүд залуучуудын дунд тренд болж байгаа 33 ширхэг амттаныг 54 500 төгрөгөөр танай гэрт хүргэх гэж байна шүү. А ялангуяа энэ болохоор зэрэг тээвэр болон татварын үнэ багтчихсан, ямар нэгэн карго төлж авах шаардлагагүй, зөвхөн Улаанбаатар хот дотор хүргүүлээд авах тохиолдолд одоо хүргэлтийн компани төлбөрийг төлөөд л авах ийм боломжтой ийм үнээр очиж байгаа. Тэгээд үнэ ингээд ярьж байхад би бас Солонгоо дотроо тоо бодож сууна л даа. Идэвхтэй нарийн минь үргэлж тоо боддог шүү дээ. Тэгээд энэ үнүүдийг ингээд бодоход Солонгост байгаа биднээс илүү хямдхан энэ бүтээгдэхүүнүүдийг худалдан авах боломжийг Монгол эзэгтэй нартаа хүргэж байгаадаа би бас маш их баяртай байна. Яагаад гэвэл энэ олон бүтээгдэхүүнүүдийг 54 500 төгрөгийг Солонгос вон руу үржүүлээд одоо тэгсэн хэрнээ тэр дотор ч нэ тээвэр мэвэр маань ерөөсөө бодохгүйгээр вон руу шилжүүлэхэд 33 ширхэг юмыг хэзээ ч Солонгосоос тэр үнээр авах боломжгүй байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийг бол би бас яг зориуд одоо хэлмээр санагдаж байна. Тэгээд энэ боломжийг ашиглаад эзэгтэй нар минь энэ амттныг, энэ амттай зүйлийг хүүхдүүддээ заавал амтлуулж үзээсэй гэж одоо миний зүгээс одоо хүсэж байна. Тэгээд Солонгост байхгүй үнээр энэ боломжийг олгож байгаа бас Nice Digital Home Shopping-ийн хамт олондоо баярлалаа гэж хэлчихье. Харин энэ үүний төлөө бас бид манай менежерүүд үйлдвэрүүдтэй холбогдох, бараа бүтээгдэхүүнээ судлах, үнийхээ одоо гэрээ хэлцлийг хийх гээл маш олон шат дамжлага явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо бүх шат дамжлагыг дамжаад Монгол хэрэглэгчдэд хамгийн хямд үнээр очих бол одоо санал болгож байгаадаа бас маш их баяртай байдаг. Тэгэхээр энэ бол бидний яг ажлын гол зорилго үр дүн ерөөсөө энд л очиж байгаа юм. Тэгээ хамгийн гол нь ийм үнээр чиний хэлдгээр одоо Солонгост байхгүй ийм үнээр одоо Монголын хэрэглэгчдэд хүргэхийн тулд одоо манай менежерүүд үйлдвэрүүдтэй холбогдох үнийн гэрээ хэлцэл хийх тийм ээ. Аа мөн тэгээд энэ хийж байгаа ажлын ач холбогдлыг ойлгуулаад ингээд одоо ийм хямд үнэ авч энэ хүртэл бас нэлээд үйл ажиллагаа ажил орж ингэж явж байгаа. За тэгээд энэ эцэст нь одоо манай хэрэглэгчид одоо ийм үнээр бүтээгдэхүүн худалдаж авах. Одоо сая одоо энэ үнэ бий болдог юм аа. Яагаад одоо ийм хямд зарж байгаа, яагаад Солонгост байхгүй үнээр худалдаалж байгаа юм бэ гэдгийг асуух юм бол яг тийм шат дамжлага явж байгаа учраас энэ үнэ бий болдог шүү гэдгийг бас хэрэглэгчдэд тайлбарлаад өгчмөөр санагдлаа. За, та бүхэн маань захиалахыг хүсэж байвал дэлгэцэн дээр гарч байгаа кодыг гүйлгээний утган дээрээ бичээд, за тэгээ утасны дугаараа мөн хийгээд үнийн дүнгээ хийснээр таны захиалга баталгаажих болно. За, тэгээ энэ бүтээгдэхүүн яагаад танай хүүхдүүдэд таалагдах вэ? Хүүхдүүдэд чинь үнэхээр гоё сюрприз болж чадах вэ? Мөн найз нөхдөө гэртээ уриахад яагаад ингээд танай ийм гэртээ гоё баялаг амттангаар дүүрэн байж чадах вэ гэхээр ер нь Солонгосын зах зээл дээр гарсан бүтээгдэхүүнүүдийг бол инфлюенсерүүд болон одоо YouTube-ийн одоо нөгөө нэг нөлөөлөгч нар амсаж үзээд янз янзын мукбанг ч юм уу, янз янзын одоо реакшн нэвтрүүлгүүд ингээд бичлэгүүд ингээд хийдэг. За, тэгэхээр хүүхдүүд бол аль хэдийн тэрийг үзээд эднээрийг бүгдийг ингээд мэдээллийг бол авчихсан байгаа. Идэж үзэхийн сан гэж боддог боловч зарим нь Монголд орчихсон, зарим нь ороогүй. Тийм энэ тэр байгаа тохиолдолд бол энэ бол үнэхээр хүүхдүүдэд ч гоё сюрприз болж чаднаа. Хүүхдүүд бол аль хэдийн инфлюенсерүүд нөлөөлөгчдийг одоо амсаж үзэж байгаа, реакшн хийж байгаа тэр бичлэгүүдийг үзсэн, мэддэг, таньдаг юмнууд нь бол харагдаж байгаа хэл та. Мэдээж бид нар дараа нэг нэгээр нь ингээд харахаар хүүхдүүд бол энийг идмээр байна, энийг авмаар байна гэдэг юмнууд бол ингээд гарч ирэх байх те. Тэгээд иймэрхүү бүр төрөл бүрээрээ одоо хүний нөгөө нэг сонирхож байгаа ямар амт байж болох вэ? Тэрийг бүгдийг шингээчихсэн. Тэгээд эрүүл хэсгийг нь бол яг ингээд эрүүл яг ингээд орцоор нь ингээд үйлдвэрлэчихсэн. Түрүүний чиний хэлдгээр бас сахарыг ер нь бол амттан дунд одоо яг ингээд хамгийн бага хэмжээгээр нь ингээд мөртлөө ургамлын гаралтаагаар одоо солих, орлуулах гэдэг юм уу, зөгийн балаар амтлах гэдэг юм уу. Ингээ хийцэн байдаг болохоор солонгос бүтээгдэхүүнүүдийг би бол хүүхэдтэй хүүхдээ ерөөсөө санаа зовж айдаггүй. Одоо юугаасаа нэн солонгос стандарт гэдэг нэг юм байдаг байхгүй, хүнсний стандарт гэдэг юм Солонгос улс сүүлийн жилүүдэд бол маш одоо аюулгүй байдлаар хийдэг болчихсон. Тийм болохоор солонгос ээж нар хүүхдүүддээ шууд дэлгүүрээс бүтээгдэхүүн авч өгөхдөө ерөнхийдөө айдаггүй. А тэгэхэд бид нар ундаа авч өгөхдөө хүртэл одоо айдастай тий. За, энэ хэдэн юу сахарын хэмжээ нь хэр байдаг вэ гээд ингээд айдастай байдаг бол солонгос ээж нар маань яг хүүхдэд зориулсан юмыг авахдаа бол ерөнхийдөө харьцангуй айдас багатайгаар авдаг. А том хүнд зориулсан юмыг бол хүүхдэд ер нь хэрэглүүлэхийг төдийлөн бол хэрэглүүлдэггүй тий. Яг зөв. Тэгэхээр яг стандарт байдаг учраас тэр стандартаа найдаж шээ тийм ээ. Ахаа, цаанаасаа угаасаа хэрвээ тэр стандартыг зөрчсөн ч юм уу, хэтэрхий чихэртэй байх ч юм уу, тэрийг бол зах зээл дээр гаргахгүй гээд хориглочихдог. Тийм, стандартаараа явдаг гэсэн. Тийм. За, ингээд өнөөдрийн дугаарын маань эхний хэсэг бол үнэхээр гоё байлаа. Үнэхээр хүн болгонд аз жаргал өгөх юм зүйлийг хийнэ гэдэг бол ингээд маш сайхан тий. За, ингээд хэдэн хоногийн дараа манай лайв дараагийнхаа бүтээгдэхүүнүүдээр та бүхэнтэйгээ уулзах болно. За, дараагийн хэсэгт маань эмэгтэйчүүд маань ээж нар маань илүү ойрхон байгаарай. За, Nice Digital Home Shopping-тай эргээд тавтай морил үзэгчид ээ. За, манай нэвтрүүлгийн одоо өнөөдрийн дугаараар танилцуулж байгаа хоёр дахь бүтээгдэхүүн болохоор зэрэг бүх төрлийн одоо амин дэм одоо коллаген агуулсан за ийм одоо уудаг бүтээгдэхүүнүүд байна. За, ялангуяа Солонгосын зах зээл дээр бол сүүлийн хэдэн жилүүд бол бүүм болж гарч ирсэн бүх төрлийн энэ одоо желли хэлбэрийн одоо амин дэмийн бүтээгдэхүүнүүд бол төрөл бүрээрээ үйлдвэрлэгдэж байна. За, тэр дундаас онцлоод нэг ийм хоёр төрлийн бүтээгдэхүүнийг өнөөдөр зориуд авчирсан байгаа. Яагаад гэхээр нэгдүгээр маш баталгаатай үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг сонгож оруулж ирсэн. Үүний нөлөө нь болохоор зэрэг үүнийг одоо илтгэж байгаа нэг зүйл нь болохоор энэ дээр байгаа одоо нөгөө энэ гээд одоо Солонгосын одоо хамгийн том даатгалын компани лого энэ дээр байж байгаа байхгүй юу? Яагаад энэ компани даатгалын компани лого энэ дээр байж байгаа вэ гэхээр тухайн үйлдвэр бүтээгдэхүүнийхээ чанар болоод одоо үйлдвэрлэлийн явцаа даатгуулчихсан байгаа гэсэн үг. Бүтээгдэхүүнтэй холбоотой ямар нэгэн гомдол ч юм уу тийм ээ, ямар нэгэн одоо асуудал гарах юм бол энэ бүхнийг ард нь даатгалын компани батлан даачихсан байгаа. Ийм бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчдэд оруулах гэж байна. Онцлог нь гэх юм бол зах зээл дээр маш олон төрлийн солонгос бичигтэй, солонгост үйлдвэрлэсэн үгүй нь мэдэгдэхгүй маш их олон бүтээгдэхүүн Монголын зах зээл дээр худалдаалагдаж байгаа. А тэрнээс зүгээр манайхаас авах юугаараа давуу талтай ялгаатай юм бэ гэдгийг л онцлог ганцхан жишээний бүтээгдэхүүн байгаа. За, тэгээд эхний бүтээгдэхүүн маань болохоор зэрэг альбумин гээд уураг болон коллагены нэгдэл бүхий ийм стикэн одоо желийн хэлбэрийн стикер савлгаатай нэг өдөрт уух одоо нэг удаад уух хэмжээгээр нь савлчихсан ийм бүтээгдэхүүн байна. Дотроо 26 ширхэгтэй хоёр. Хайрцаг. Ийм бүтээгдэхүүн маань 13 13 ширхгээр нь ингээ хоёр хайрцаг болгоод саавалчихсан. А бэлгийн савлгаатай. А ер нь бол яг уу сар шинийн баяр одоо өнгөрсөн ч гэсэн эргээд мартын 8 болно, төрсөн өдрүүд болно, тийм ээ. Одоо эмнэлэг болон бусад үед найз нөхөдтэйгөө уулзах үед бие биедээ бэлэг бэлддэг, тийм ээ. Тэр үед бол хамгийн тохиромжтой савлгаатай. Nice Digital Home Shopping-ыг одоо эхэлсэн цагаас ахуулаад магадгүй эмэгтэйчүүд, охид бүсгүүчүүд маань Солонгосоос гоо сайхны бүтээгдэхүүн, ялангуяа гоо сайхны эм бэлдмэл те тэднийг одоо хэзээ гарах бол оо гэж магадгүй хүлээж ирсэн байж магадгүй. Солонгос бол гоо сайхны одоо бэлдмэлээрээ, коллагенаараа, за дээрэс нь витаминуудаараа бол номер 1. За тэгээд аваад хэрэглээ сурчсан бүсгүүчүүд бол Солонгосын гоо сайхны бүтээгдэхүүнүүд, коллагенууд номер 1 гэдгийг бол бүр мэддэг. За тэгээд бид хоёр ч гэсэн одоо гоо сайхны бүтээгдэхүүнүүд хэзээ орох бол оо. Манай менежерүүд одоо гоо сайхны одоо коллагенуудыг хэзээ бас бид хоёрт авчирч өгөх бол оо гэж бас маш их хүлээж ирсэн. Тэгээд өнөөдрийн бас дугаар бид хоёрын маш хүлээж ирсэн дугаар учраас маш баяртай байгаа. За тэгэхээр ер нь бол альбумин гэдэг энэ уураг нь штэ хүний биед бүр зайлшгүй хэрэгцээтэй. Өдөр тутамд бид нар энийг одоо өндөгнөөс авч явдаг байхгүй юу? Аа коллагеныг бол бид нар бол бас өдөр болгон бид нар бас хүнсээрээ бас хангалттай хэмжээгээр авч чадахгүй. Эсрэгээрээ өдөр тутам, жил тутамд нэг хувиар ингээд бид нар коллагенаа алдчихдаг. Арьсны коллаген одоо алдагдахаар арьс үс гундана, хумс урахаа болино, үс унана гээд ингээд гоо сайханд бол мэдэгдэхүйц нөлөө үзүүлж байдаг. А уургийн дутагдал болоод ирэхээр бид нар эрч хүчгүй болоод ядраад суйлдаал ингээд булчингийн масс ингээд алдагдаад эхэлж байдаг. Тэгэхээр булчингаа тэжээхийн тулд бид нар альбумин уураг уух хэрэгтэй. А арьс үсээ тэжээхийн тулд бид нар коллаген уух хэрэгтэй. Энийг бол өдөр тутамд заавал хэрэглэх хэрэгтэй. Яагаад гэвэл бидний хүнсэнд бид нар хэдэн одоо нэгээс илүү өндөг бол идэж чадахгүй шүү дээ. 4 5 ширхэг нэг доор өндөг идэж чадахгүй, өдөр тутамд авах тэр хэмжээний уургаа тэгэж нөхөж чадахгүй. Коллагеныг ч гэсэн бид нар байнга одоо ингээд жүжиг идээд ч юм уу байнга одоо коллагентай хүнс идээд авах боломж байхгүй учраас гаднаас авахаас өөр ямар ч арга байхгүй. Солонгос охид бүсгүүчүүд бол өдөр тутамдаа заавал цүнхэндээ нэгээс хоёр ширхэг нэмэлт уудаг бүтээгдэхүүн хийж авч явдаг. А энэ нь болохоор зэрэг тухайн өдөр зарцуулж байгаа эрч хүчийг одоо тухайн өдөрт хэрэгцээтэй байгаа амин дэм, уураг, коллаген бүх юмыг нөхөхөөс гадна тэр хүнд одоо ажиллах эрч хүч, одоо амьдралын урам зориг бэлэглэж байдаг учраас энэ бол зайлшгүй бидний өдөр тутмын амьдралын хэрэглээ болчихсон. За монголчууд маань бол харин ер нь сүүлийн жилүүдэд бол маш эрчимтэй хэрэглэж эхэлж байгаа. А гэхдээ тэр дотор үнэхээр чанартай бүтээгдэхүүн байна уу үгүй юу гэдэг л асуудал байгаа. За тэгээд чанартай бүтээгдэхүүн хайж байгаа хэрэглэгчид тэгэнгүүтээ нөгөө одоо чанартай бүтээгдэхүүн хайж байгаа хүмүүсийг одоо ашиглаад гэх юм уу да тий чанартай бүтээгдэхүүнийг өндөр үнээр зардаг одоо хүмүүс маш олширчихсан. За тийм үед Солонгост байгаа яг бид нар шиг ийм хүмүүс чанартай бүтээгдэхүүнүүдийг хямдхан үнээр нь одоо хүмүүст нийлүүлээд өгөх юм бол яг хэрэгцээ байгаа тэр газар нь чанартай бүтээгдэхүүн маань яг тэр гоё хямд үнээрээ очоосоо гэдэг үүднээс бид нар өнөөдөр уураг, коллаген хоёрыг яг студидээ зэрэг авчирсан онцлог нь энэ байгаа. Аха. За тэгэхээр энэ хоёр одоо бүтээгдэхүүн маань хоёулаа одоо дотроо 26 26 ширхэгтэй байхгүй юу? Тэгэхээр хүн бол өдөр болгон ингээд нэгийг уухад одоо нэг сар хэрэглэж чинь. А өглөө оройдоо илүү одоо хурдан үр дүн үзье гэх юм бол өглөө оройдоо хэрэглээд байхад ямар ч байсан 14 хоног ингээд хэрэглэчих юм бүтээгдэхүүн байгаа. Тэгэнгүүт энэ хоёр ингээд савлгаа ингээд нийлээд 26 ширхэг нь 29 500 төгрөгөөр манай хэрэглэгчдэд очих гэж байгаа гэж бод доо. 29 500 төгрөгөөр очих гэж байгаа. Тэгээд энэ өмнөнд болохоор Улаанбаатар хот хүртэлх тээвэр болон гайлын зардал, бүтээгдэхүүний үнэ бүгд шингэчихсэн байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр бас гоё, таатай хямд үнэ байх гэж би бодож байна. Магадгүй зүгээр энэ бүтээгдэхүүн энэтэй ижил төрлийн бүтээгдэхүүн Монголд бол хэд байгааг мэдэхгүй. А энэ бүтээгдэхүүн бол яг одоо ингээд Солонгосын зах зээл дээр худалдаалагдаж байгаа сайтуудаас ч юм уу шууд худалдааны борлуулж байгаа газруудаас авах юм бол энэ үнээр бол хэзээ ч олдохгүй. За тэгээд үйлдвэрлэгчээс өрх бүрт гэсэн уриатай Nice Digital Home Shopping тэгээд үйлдвэрлэгчийн үнээр та бүхэндээ одоо бараа бүтээгдэхүүнүүдээ хүргэж байгаадаа үргэлж баяртай байдаг. За тэгээд энэхүү коллаген уураг хоёр маань. Эмэгтэй хүмүүсийн хувьд гэлтгүй эрэгтэй хүмүүс ч гэсэн одоо байнга уургаа алдаж байдаг, одоо байнга коллаген алдаж байдаг. Ялангуяа одоо 35-аас дээш нас гэхгүй одоо 30 нас хүрээд хүн ер нь коллагеноо уургаа өдөр тутамдаа алдаж байдаг шүү дээ. Тэгэхээр тэр уургаа коллагеноо ерөнхийдөө бид нар хоолноосоо нөхөж чаддаггүй. Тийм болохоор нэмэлт бүтээгдэхүүнүүд Солонгосын одоо хүн болгон ингээ байнгын хэрэглэж байдаг. Тэгэхээр энийг та бүхэн маань худалдаж аваад өдөрт нэг уураг нэг коллагеныг хэрэглэхэд ерөнхийдөө сарын хэрэгцээ гэсэн үг. Тэгэнгүүтээ Монгол төгрөгөөр нь 29,600 төгрөгийг ингээ ер нь 1000 төгрөг гэсэн үг байгаа байхгүй юу? Тийм, нэг ширхэг. Тэгэхээр та 1000 төгрөгөөр коллаген хэрэгцээгээ мөн уургийнхаа хэрэгцээг хангана гэхээр үнэхээр супер хэмнэлт бөгөөд дээрэс нь та одоо ингээл хавар болно те, манай одоо монголчууд чинь эртэс уур амьсгалтай байж байдаг. За тэгэнгүүтээ эртэс уур амьсгал дээр нь үс нь гундаж байдаг, хумс нь хугардаг, арьс нь хуурайшдаг тий. Тэгэнгүүтээ бид нар юунаас одоо тэр коллаген авахаа мэддэггүй. За тэгэхээр та бүхэн маань дотроосоо заавал коллаген уугаарай гэж би бол зөвлөмөр байна. За мянга гаднаас нь гоё маск тавиад тий одоо арьс маань гундаад байдаг тий, үнэтэй бүтээгдэхүүн хэрэглээд үр дүнгээ өгдөггүй. Тэгэхээр дотроосоо заавал коллагеныг уугаарай гэж бас зөвлөмөр байна. За тэгэнгүүтээ коллаген чинь нунтаг хэлбэрээр байдаг. А тэгээ үрлэн хэлбэрээр байдаг. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бол солонгосчууд яг юм желийн хэлбэрээр одоо уухад амар, дээрэс нь ингээд амттай тийм хэлбэрээр одоо гаргадаг болсон. Тэгээд одоо нэг задлаад үзүүлье те. За. За чиний барьж байгаа чинь болохоор яг анарын коллаген байгаа. Анарын коллаген тий. Анарын загаснаас гаргаж авсан ийм анар жимсээр баяжуулсан ийм амтлаг ийм коллаген байгаа. За тэгэнгүүтээ анар гэхээр ерөнхийдөө анар жимс маань өөрөө нөгөө эмэгтэйчүүдэд тий витамин С-гээр баялаг, ерөнхийдөө эмэгтэйчүүдэд зориулсан гэж одоо хүн болгон ингээд хараад шууд анар авч идье, витамин С-гээр баяжуулсан одоо эмэгтэйчүүдэд зориулсан гэж ингээд боддог шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө илүү коллагенийг нөхөж өгөх үйлчилгээтэй илүү коллаген агуулсан байдаг болохоор анарыг яадаг. Тэгэхээр ийм хараа ийм жел хэлбэртэй. Вау, энэ хараа. Ийм. Тэгээд өчигд гоё амттай. Ингээд өдөрт нэг ширхэг ингээд тийм. Өдөрт нэгийг сүхэндээ хийж авч явбал өдөрт нэгийг идэхэд өдрийн коллагены хэрэгцээг хангана гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө сард нэгийг авахад таны нэг сарын одоо ингээ хэрэглээг ингээд хангана гэсэн үг. Аха. За одоо миний энэ танилцуулж байгаа энэ уураг болон коллагены одоо сет одоо холимог, уураг болон коллагены холимог энэ одоо желийг болохоор зэрэг хүмүүс өглөө болон оройдоо хэрэглэх боломжтой. А шөнө одоо унтахын өмнө, орой хоолны дараа шөнө унтахын өмнө хэрэглэх юм бол шөнийн турш арьсанд хэрэгтэй одоо тэр одоо коллагеныг нөхөөд түлжүүлээд өглөө сэрэхэд гоё өнгөлөг арьстай сэрнэ гэж байгаа. А өглөөний цайны араас нэгийг уусан тохиолдолд өдрийн турш эрч хүчтэй байгаад нөгөө булчин ажиллаж байгаа үед булчингийн маань тэтгэн явчихдаг. Ийм хоёр төрлийн одоо нөгөө хоёр төрлийн одоо ач холбогдолтой ийм бүтээгдэхүүн байгаад байгаа. Тэгээд зөвхөн эмэгтэйчүүд биш, бүх насныхан хэрэглэхэд тохиромжтой. Ялангуяа одоо хүнд ажил хийж байгаа одоо эрчүүд байна, өндөр настнууд байна, асаргаа сувилгаа шаардлагатай хүмүүст хурдан хугацаанд одоо булчингийнхаа массыг нэмээд тэнхэрье гэж бодож байгаа хүмүүст бол энэ бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн юм байна. А үйлдвэрлэгчээс зөвлөж байгаа нь болохоор зэрэг ямар нэг байдлаар өндөгний харшилтай хүмүүс байх юм бол бас болгоомжтой хэрэглэхийг зөвлөдөг. А гэхдээ ер нь бол хэрэглэгчдийн дундад тэгэж өндөр одоо харшил өгсөн ч юм уу тийм зүйл бол одоогор бүртгэгдээгүй байгаа. Гэхдээ мэдээж альбумин гэдэг чинь өндөгний уураг учраас харшилтай хүмүүс бас болгоомжтой хэрэгтэй. Бусад бүх тохиолдолд бол ингээд юу хэрэглэх боломжтой гэж зөвлөж байгаамаа. За тэгэхээр энэхүү одоо уураг болон одоо коллагены нэгдэл болохоор хүний өдөр тутмын хэрэгцээний одоо бүтээгдэхүүнийг дээд нь хоёр ширхгээр бүгд хангана гэсэн үг. А анарын коллагеныг болохоор зэрэг өдөрт нэгийг идэхэд хангалттай байгаа маань тий. Тийм, тэгээ өдөрт нэгийг одоо идэхэд одоо арьсны чийгшүүллийг нэмэгдүүлнэ. Тэгээд арьсны уян хатан байдлыг сайжруулна. Одоо хумсны бат бөх чанарыг сайжруулна. Дээрэс нь үсний уян хатан байдал, үсний өнгийг бас сайжруулдаг тий. Тэгээд нарнаас гэмтсэн одоо идүүдийг тэтгэдэг тий. Нарнаас гэмтсэн одоо үс арьс маань байнга нарнаас нарны ягаан туянаас гэмтэж байдаг. Тэднийг ингэж нөхөн түлжүүлж байдаг ийм ач холбогдолтой. За тэгэхээр ерөнхийдөө анарыг. Коллагены ач тусыг эмэгтэйчүүд маань надаар хэлүүлэлтгүй бүгд бол мэдж байгаа. Тэгэхээр тэр бүх юмнуудыг нэг дороос авахад энэ коллаген маань хэрэгтэй байх нь байна. Тэгээд үнийн хувьд бол маш хямдхан. За тэгээд ийм гоё бэлгийн багцаар та бүхэн маань найз нартаа аваад бэлэглэхэд болно. Ээж нар маань, эмэгтэйчүүд маань одоо нөхрүүддээ бас авч өгч болно. Өөрсдөө хэрэглэж болно. Ээж нартаа тийм бүгдээ өдөр тутмынхаа одоо юу гэдгийг өрхийн хэрэглээнд хүн болгон одоо ингээ хэрэглэх боломжтой яг ингээ аваад тавьсан байх хэрэгтэй бүтээгдэхүүн болоод байгаа байхгүй юу. Тэгээд энэ бүтээгдэхүүн маань болохоор ер нь ийм төрлийн бүтээгдэхүүнүүд одоо дээд нь 2 жилийн хадгалах хугацаатай байдаг. А энэ бүтээгдэхүүн болохоор зэрэг 2028 оны 1 сарын 14 хүртэл хугацаатай байгаа. Тэгэнгүүт энэ бүтээгдэхүүн ерөөсөө хэдхэн хоногийн өмнө үйлдвэрлэгдсэн болж таарж байгаа байхгүй юу? Одоо 26 оны 1 сард үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн ингээд манай хэрэглэгчдэд ингээд дөнгөж очих гээд ингээд байж гэнэ гэдэг бол үнэхээр гоё байна, тийм ээ. Бид нар ямар нэг байдлаар маш олон удаан хадгалагдсан складанд байцсан, үйлдвэрийн агуулахад хадгалагдсан, дэлгүүрийн лангуун дээр удацсан тийм бүтээгдэхүүн биш. Яг үйлдвэрлээд хэдхэн хонож байгаа бүтээгдэхүүнийг шууд үйлдвэрийнх нь үнээр тэгээд үйлдвэрээс нь авчруулаад Монгол руугаа ингээд авчруулаад Монголын хэрэглэгчдэд өгдөг ийм системийг бол бүтээж чадсандаа би бол маш их баяртай байдаг юм аа. За тэгээд Nice Digital Home Shopping маань үйлдвэрлэгчээс өрх бүрт гэсэн уриатай та бүхэн маань одоо энэхүү коллагеныг худалдан авахыг хүсэж байвал дэлгэцэн дээр гарч байгаа кодыг одоо гүйлгээний утган дээрээ утасны дугаартайгаа хамт бичээд одоо мөнгөө шилжүүлснээр та захиалга баталгаажих болно. Тэгээд манай Nice Digital Home Shopping-тэй үргэлж хамт байдаг. Одоо эхэлсэн цагаас маань ахуулаад гүйлгээ хийгээд захиалгаа баталгаажуулаад худалдан авалт хийдэг бүх хүмүүстээ бас маш их талархдаг гэдгээ бас дашрамд дурдъя. Лайвын үеэр худалдан авалт хийхэд маш ашигтай. Лайвын үеэр худалдан авалт хийдэг, лайвын үеэр мессеж бичээ, чатаар ингээд захиалга өгдөг хүмүүс болохоор яг лайвын маргаашнаас бүтээгдэхүүн нь одоо бэлтгэгдээд тэгээд шууд одоо энэ хотод манай агуулахаас ингээд Монгол руу ачигддаг байгаа. Тэр утгаараа хэрэглэгчд маань нэг 5-7 хоногийн дотор одоо бүтээгдэхүүнээ одоо шууд өөрийнхөө гар дээр одоо авах боломжтой байдаг болохоор лайвын үеэр худалдан авалт хийх нь илүү ашигтай шүү. За мэдээж үнийн хувьд ингээд цаашдаа захиалсан ч адилхан байдаг боловч одоо хугацааны хувьд хожъё гэж байвал яг л одоо лайвын үеэр худалдан авалт хийх хэрэгтэй. За тэгээд дахиад сануулхад болохоор энэ чернилийн ягаан өнгөтэй бүтээгдэхүүн нь болохоор уураг болон коллагены холимог ийм одоо желийн хэлбэрийн нэг удаагийн савлгаа, нэг удаагийн хэрэглээг багтаасан дотроо 26 ширхэг одоо савлгаатай ийм багц байгаа. За улаан нь болохоор улаан өнгийн багц маань болохоор 26 ширхэгтэй коллаген одоо 100% анар загасны ийм коллаген байгаа шүү. За ингээд гоё хаварч ирж байна. Урин дулаан цаг ч ирж байна. Одоо арьсаа үсээ биеэ ил гаргадаг одоо тий улирал ирж байна. Үүнээс урьдаад өөрийнхөө одоо ядарч сулдсан биеэ тордох, арьс үсээ тордохыг хүсэж байгаа бүсгүйчүүд болгон за гэр бүлийн гишүүн болгонд одоо энэхүү коллагеныг авч хэрэглээрэй гэж уриалмаар байна. Тэр үнэхээр чанартай бүтээгдэхүүнийг бид хамгийн гол нь одоо борлуулж байгаа. Чанарыг юугаар баталгаажуулж байгаа вэ гэхээр тухайн бүтээгдэхүүн маань Солонгосын хамгийн том даатгалын компаниар даатгагдсан, одоо чанарын хувьд даатгагдсан, баталгааны хувьд даатгагдсан ийм бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчдэд шууд үйлдвэрээс нь хүргэх гэж байна. Ингээд Nice Digital Home Shopping-тай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай.